Сайн бацхан үзэгчтэй. Нүсэгмээ сайтын сэтгүүлч Батзая байна. Үзэгч та бүхэндээ 7 хоног бүр ажлын цаг нэвтрүүлгээрээ уулзцолсондоо баяртай байна. Түр таныг төлөөлж байгаа төрийн төвшөд, улсын хурлын гишүүд, улс төрчид ажлын цагтаа ажилдаа ирж байна уу? Тэдний ажлын цаг хэрхэн өнгөрдөг бол? Сайн байна уу? Гишүүн байгаа юу? Сайн байна уу? Сайд байгаа юу? Монгол улсын ерөнхийлөгч, улсын хурлын дарга, Монгол улсын ерөнхий сайд, засгийн газрын гишүүд, улсын хурлын гишүүд, хотын дарга гээд төр таныг төлөөлж байгаа хэн бүхний ажлын цагийн талаар ярилцах болно. Хөдөө аж ахуйн сайд нөө хөдөө аж ахуй ажилда цагтаа ирж сураа штэ. Цэцэлгийн хөөхт биш та нар чинь ирцэн хүрээгүй. Тэдний ажлын цаг хэрхэн өнгөрдөг талаар бид хамтдаа кофе уугаа ярилцах болно. Бидэнтэй хамт байгаараа ажлын цаг нэвтрүүлэг. Сайн мэнд үзэгчдээ ажлын цаг нэвтрүүлгийн энэ удаагийн дугаарт улсын хурлын гишүүн төрийн байгуулалтын байнгын оройны дарга Нямагийн Инх Олд оролцохоор боллоо. За та баг шалтгаангүй тасч үзээгүй те. Та манай хөөгтдөөс манай аугаас л асуух байх. Би бол өөрийгөө гайгүй л гэж одоо тийм шүү дээ тий. Шалгаад үзэж болно шүү дээ та. Иймэрхүү өрөөндөд суун ажиллана. Энэ хэдэн зургийн ном цаасл миний өөр гишүүнүүд баг. Улсын орлого ихч байна баг учраас эндээс нь дундаас нь ит чимсэ гэсэн бодол хаач байх ёсгүй л байхгүй. Төрхөр асуудлаар үл зэрэг хэлсэн гэдэг нь бүгдээрээ хүнд. Гар сураа бүгдээрээ илэрхийлэх ёстой юм зүйлүүд гарал хэчнээн чамаагүй цаг сунгаж байгаа л хуралж л өрхөт. 100% төгс төгөлдөр шийдвэр гэж юм альчны хүнд байхгүй. Одоо үүгээ их гайгүй төвтэй оролцож асуудлуудаа шийдэж яваа гэж боддог шүү дээ. Хуралдаан суугаад үг хэлээд өхөл үл тэр зүгээр л өнгөсөн уулын оргил гэдэг шиг л нэг тийм биш. Баярлаа. Үзэгчдээ энэ удаагийн зочин маань Американоос ирсэн. Би харин өөртөө латай авлаа. Тэгээ бүгдээрээ хамтдаа кофе уугаа ярилцъя. Сайн байна уу гүшинэ? Тэгэхээр чуул намын чуулган завсарласан байгаа энэ үед ордон бас ил хөл байна л да. Гэтэл одоо бас онхроо өөрөө байхаар нь ороод ирлээ. Санаандгүй бас энэ ажлын цаг гээд нэвтрүүлэхдээ оролцох хүсэлт тавьхад хүлээж авсан танд баярлалаа. Өрөөндөө бас юу хийж суунавэ? Тэг, чуулган завсарлана гэдэг бол зөв гүшүүд амраа тэх ажилгүй болчтой үг шл дээ. Энэ хооронд амжуулах нүүд зөндөө үүдэг тойргоороо явна, хуйлууд дээр ажиллана. За, яг чуулганы өөр амжихгүй байсан томилтуудын асуудал гэт зөнтөл ажилтай байдаг хүмүүс л амраад явцдаг гэдэг үлт юм л. Тэгэхээр за миний хувьд гэвэл бас байнгын хороо ч өөрө яг гişүүдээс илүү давхар ачаалльтай л да. Дараа дараагийн асуудлуудаа бэлтгэх зүйлүүд байна. За тэгээд бас ажил мундахгүй янз бүрийн уулзалтууд, хууль дээр ажиллах юмнууд. За бусад байгууллагуудтай ажил төрлийн уялдааныхаа талаар ярьж тохирох зүйлүүд гээд яг чуулган үгээр амжилтгүй зүйлүүдтэй хийхээр ийм юм байдгийг яг одоо гишүүдийг бодвол байнгын хороод бол бас нэлээд ажил зохион байгуулалтын ажил юмнууд их байдгийг. Тэгэл одоохондоо иш тийшээ явуулгүй тэр ажлуудаа амжилтлал үүж ин дөнгө сайхан жишээ нь 2 хоногийн өмнө бид нар өнгөрсөн чуулганаар хийсэн ажил за дараагийн чуулганаар хилцэх асуудлуудын талаар мэдээлэл хийсэн. Гэх мэтлэн ер нь ажил мунддгүй маа тэгэл ажил дээр явж байгаа таарчлаа тий. Энэ одоо завсарлагын хугацаанд бид миний одоо хийх манай банкны хорон зүгээс бэлдсэн байх нэлээд асуудлууд байгаа учраас би ер нь ордноор үс голтуу байна. Одоохондоо ер нь тэгээ яванда бас тойргоор явах уулзалтууд хийх гээд ажлууд би.
зарим гişүүд бол зөвхөн нэг өрөө суудаг тийм ээ. Зарим нь одоо ингээд хоёр өрөө, зарим нь өрөөнийхөө ард дахиад нэг өрөөтэй ч гэдэм юм. Энэ янз янзын өрөө цухан энэ өрөөний хуваарлтыг одоо тухайлбал яаж хийдэг юм бэ? Нэг удаа сонгогдвол нэг өрөөтэй өрөө цуунд гэж ойлгож болох уу? Гүүгүү янз бүр л үү. Ер нь өрөөний хуваарлтыг бол томоо газраас хийдэг. Мэдээж одоо за энэ өрөө бол миний өрөө чихээсээ илүү энэ төрийн байгуулалтын байнгын хорооны албаны өрөө байхгүй юу? Тий. За байнгын хорооны дарга нар бол иймэрхүү өрөөнүүдэд суун ажиллана. Угаасаа ажиллах нь онцлог нь тэр юм. Одоо жишээ нь заримдаа энэ чинь ажлын хэсгүүд хуралдана. Тагчин бол тэр том ширэн тэр бүмээрээ сууж байгаа гэж болж байгаа. Энэ зүгээр бусад гишүүд ч гэсэн орж ирээд танаа өрөөнд нэг ажлын хэсэг оролдуулах гэж хэд юм эсвэл төлөөлөгч зочид ирсэн тентэй уулзахыг бол байнгын нэлттэй байж идэг юм өрөөлтөө тий. Гэтэл би анх сонгохдоо бас нэг өрөөндөл суугаад эхэлж жилээсэн. Тэгээд энэ ажлын байнгын хороо, дэд хороо, тусгай хороо эднэр бол бас нэг боломжийн хэмжээгээр ажлаа явуулах нөхцөлийг бүрдүүлсэн юм өрөөнүүдтэй. Байдгийг. Ер нь бол энэ ордонч одоо ерөнхийлөгчийн тамгын газар, байлгын зүйлийн ажлын алба, их хурлын тамгын газар, засгийн газар, засгийн газрын хэлэх газар гэдэг гурван том байгууллага өгдөгцөн. За багтаа өмчийн хувьд бол ер нь хэцүүл байдгийн байгаль тийм байсан. За хөө анх сонгогдсон гişүүд бол тэгэл нэг өрнөөс эхлэл тэгэл явд юм л да. Ер нь хуваарь нь бол гişүүдийг ч одоо өрөөндөө тансаг ид хэрэглэлч гэдэг юм уу ингээд авчраа тавьчдаг гэсэн ойлголт бол иргэдийн дунд би одоо миний сонсноор гişүүн байха болчоор энэ ордноос бол нэг ширхэгч юм авч гардггүй гэдэг. Номнуудаа л аваад гарна шүү дээ. Тий. Гэ ер нь бас яг үнийг хэлэхэд тэгээ одоо энэ миний өрөөнд бол дандаа албаны юмуд л байна. Ишэрээ сандал бүх юм. Төрд бүртгэлтэй. Бүгдээрээ төрд бүртгэлтэй. Энэ хэдэн зураг, энэ ном, цаасл миний өөр гисэн юмуд байх тий. За зарим гişүүд яхаа болцоотой нь бас одоо өөрийнхөө өрөөнүүдийг өөрснийхөө тав тухай бүрт. Тий. Одоо ажиллах орчин бүртгэлээ. Хүн боломж чинь бас нэг тийм дасцсан ажлын орчин гэж байна шүү дээ, тийм ээ. Тэрэндээ тааруулаад өөрснөө хөрөнгө мөнгө гаргаач гэсэн зас тогтцуулсан юмуд байдгийг. Гэтэл би тэднийг гарахтаа тэрийг аваад явчихжээ гэж сонсоогүй. Ерөнхийдөө одоо юу гэдгийг ганцхан номын тавиур хацараа тавьчихсан ч байт юм уу? Тийм юм дээр үлдэгэл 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 явчихт юм шиг л. Би бол тийм хийж байгаагүй. Ямар өрөөнд дөрөг тэрэнд нь арал явдаг байсан. Одоо ч тийм. Улсын хурлын гишүүн байна. Дээрэс нь одоо энэ төрийн байгуулалтын байнгын хорооны даргаар ажиллана гэдэг одоо хэр их ажлын ачаалльтай байдгүй. Гэхдээ яг нь ер нь улсын хурлын гишүүн бол яг үнийг хэлэхэд юм хийгээд одоо бас ямар ч завгүй ажиллах юм л юм байна шүү дээ. Зөвхөн одоо хуралдаан суугаад үг хэлээд байх бол тэр зүгээр л нэг мөсөн уулын оргил гэдэг шиг л нэг тийм хэсэг. Тэгээ хийгээд л санаачлаад ингээд яваад байвал завсар зайгүй л ажиллаж явах юм л ажил байна. За яхав дээ. Тэгэл ямар нэг хорлдоо суучаал яваад байг бол бас бүхтэй зам гаргаад ээж босхол тийм л ажил та. Гэж хэлий зөвлөө хэлэхэд тий. Та одоо 2000 оноос хойш тийм ээ. Улсын хурлын гишүүн, засгийн газрын гишүүн гэдэг одоо ер нь олын төрийн ордонтой холбоотой гэдэг юм уу? Төрийн ордонд амьдралынхаа бас нилээдгүй хугацааг өнгөрүүлж байгаа юм. Туршлагатай олоудаа сонгогдсон юм гишүүн байгаа штеп. Тэгэхээр яг одоо нуу улсын хурлын гишүүн байх, засгийн газрын гишүүн байх энэ жаргал зовлон яг өөрөө 20 гаруй жилийн амьдралаараа ингээд туулчихсан хүний хувьд одоогийн энэ парламент гэдэг юм уу засгийн газрын гишүүдийн ёс зүй сахилах хариуцлагын талаар ер нь ямар бодолтой байдгүй. Таныг анх энэ 2000 онд улсын хурлын гишүүн болж байхад ер нь гишүүдэд ямар шалгуур тавьдаг байв? Одоо тэр шалгуур үзүүлэлтүүд ер нь яаж өөрчлөгдөж байна? Иргэд сонгогчдын хувьд ч гэсэн одоо төр төлөөллөд явуулж байгаа хүндээ тавих шаардлага нь ер нь яаж өөрчлөгдөв? Энийг ялгаа заагийг ер нь юу гэж харж байна? Тэг ер нь тавьдаг шаардлагууд бол нэх өөрчлөгдсөн байхгүй шүү дээ, тийм үү? Хуулийн дагуу ажиллах хэвээр иргэдийн төлөө
ажиллах ёстой, сонгогчид ямар хүсэл төрмөлтэй байна, нийгэм ямар хүлээлттэй байна, тэрийг яаж одоо шийдвэл зүгээр гэдэг дээр л бодлого сурвалж шиг дээр ажилладаг. Ийм албан тушаалчтай бол улсын хурлын гишүүн гэдэг л. Ер нь зүгээр хүмүүс бас бодд юм шиг улсын хурлын гишүүн хэрэг том дарга гэж тий. Би бол жишээ нь хизээч өөрийгөө за би гишүүн юм чинь би том дарга гэж дотроо бодож байгаагүй. Ерөнхий том утгаар наваад үзвэл нэгэнт л социализмын үед ч байна уу, одоо энэ арчсан нийгмийн үед ч байна уу, төрийн хүн бол ер нь төрийн л хүн байх хэвээр. Төрийн хүн гэдэг бол өөрийнхөө ашиг сонирхлыг хойш нь тавиад тэгээ ямар үүрэгтэй, ямар хариуцлагатай тэрийг ухамсарлаа тэр хүрээндээ л ажиллах хэвээр асуудал юм байна. Одоо хүмүүс тавьж, одоо төрийн өндөр албан тушаалтнуудад тавьж байгаа шаардлага тэр үед тавьдугаас юм бол мэдээж одоо өөр. Гэхдээ одоо бид нар чинь үнцүүлээ батлаад шинэ нийгэмд ороод 30-аад жил болчлоо. Алхам алхмаар бол төлөвшөх бас ийм хэмжээний л хугацаа өнгөрчлөө л дөө. Хүн болгон өөрийн бодолтой, хүн болгон өөрийн байр суурьтай тийм ээ. 100% төгс төгөлдөр шийдвэр гэж юу альч нийгэмд байхгүй. Тэгэхээр энэ дотроос дахиад хэлэхэд хамгийн том бүлэг, хамгийн олон хүний эрх ашгийг хангасан ямар хөлбөр байна, ямар гарц байна гэдэг дээр л илүү анхаарч явдаг ийм л онцлогтой л ажил гэж бодоол хийдгэн шүү дээ. Та одоо тойрог руугаа хэрэг явж байна. Зарим гишүүд бол одоо амралтын өдөр болгоноор тойргийнхоо иргэд сонгогчтой очиж уулзна гэдэг юм уу, тойрог руугаа гүйдэлтэй болдог шүү дээ. Ялангуяа одоо сонгуульд өчгсөн байгаа энэ үед одоо ууг нь тойрог дээр ажиллаж ахсан. Тий, энэ гишүүн болгоноос хамаардаг байх. Одоо хэдэн удаа сонгогдсон, тойрогтой хэр танигдсан, танигдах, илүү танигдах ямар шаардлагууд байна, аль юм насаа шалтгаалдаг байх л та. За би ч гэсэн ер нь 1 2 3 анхны юмнуудын үед бол яг сая өөрөч хэлснээр бол бараг л хасаа бүтэн сойдөр болгоно л явдаг байсан, тийм шаардлагууд байсан. За сүүлийн үед яг ингээд бас янз бүрийн ажил хийгээд сайдын ажил давхар дэд дараа банкны хороогоо ирэхээр бас үндэ тойрогт явах цаг хугацаанаас тодорхой хэмжээгээр хасагтаад энд бас юмнууд хийхгүй л болохгүй. Ялангуяа сайд хийж явах үед бол бас ер нь ажил ихтэй шүү тий. Нээс болоод шинэ гишүүдийг утгатараа цөөн явж байгаа тохиол байгаа. Гэхдээ бас явнаа явна явуулгүй байх, явж явах хэвээр. А ер нь зүгээр улсын хурлын гишүүний үндсэн өөрөг бол хууль тогтоох, хуралдаа оролцох асуудал шүү дээ, тийм ээ. За тэрийгээ бол ямар ч байсан гишүүдийнхээ тавьж байгаа сонсогчдийнхээ хэрэг сонсогчдоо тавьж байгаа шаардлагуудыг аль болохоор хууль тогтоомж шийдвэрүүдэд тусах тал дээр бол идэвхтэй ажиллаж байгаа. За төсвийн асуудлууд байна, тийм ээ, том том асуудлуудыг шийдэх нь зүйлүүдээр бол өөрөө их л гайгүй идэвхтэй оролцож асуудлуудаа шийдэж байгаа гэж боддог шүү дээ. Энгээрээ дөрвөх сонгогчдын өмнө хүлээсэн одоо үүргээ тэдний хүлээлтэндээ нийцж ажиллаж байгаа болов уу гэж найдаж явдаг. Олон жил ингэж найдаж явна тийм. Санаа нөө шүү мэгаа юу? Сайд байгаа юу? Монгол Улсын ерөнхийлөгч, улсын хурлын дарга, Монгол Улсын ерөнхий сайд, засгийн газрын гишүүд, улсын хурлын гишүүд, хотын дарга гээд төр таныг төлөөлж байгаа хэн бүхний ажлын цагийн талаар ярилцах болно. Тэдний ажлын цаг хэрхэн өнгөрдөг талаар бид хамтдаа кофе уугаа ярилцах болно. Бидэнтэй хамт байгаараа ажлын цаг нэвтрүүлэг. За одоо баг шалтгаангүй тасч үзээгүй дээ. Атаа манай хүүхдүүдээс манай аугаас л асуух байх. Би бол өөрийгөө гайгүй гэж бодоод байж шүү дээ, тийм. Шалгаад үзэж болно шүү дээ та. Иймэрхүү өрөөнүүдэд суун ажиллана. Энэ хэдэн зургийн нам цаасалны өөрийн гэсэн юмуд байна. Улсын орлого ихч байна, бага учраас тэндээс нь дундаас нь идэж химсэ гэсэн бодол хаанч байх ёсгүй л байхгүй. Мөрөөр асуудал аруулж ирээд хэлсэн гэдэг нь бүгдээрээ хүнд. Байр суурь бүгдээрээ илэрхийлэх ёстой юм зүйлүүд гарвал хичнээн чамаагүй цаг сунгаж гал хуралж л өрхтэй. 100% төгс төгөлдөр шийдвэр гэж юу альч нэгэнд байхгүй. Одоо өөрийгөө их л гайгүй төвтэй оролцож асуудлуудаа шийдэж яваа гэж боддог шүү дээ. Хуралдаан суугаад үг хэлээд байх бол тэр зүгээр л өнгөсөн уулын оргил гэдэг шиг л нэг тийм биш.
Миний эрх ашигаас илүүтэй төр олон нийтийн эрх ашиг гэдэг энэ зүйл ер нь хаана орхигдож гээдээ одоо ингэж нийгмийг одоо бухимдуулаад сүултэн нөгөө төрийн минь сүлт өршөө гэж залбирдаг байсан хүмүүс ч одоо төрд гарсан луурчин гэдэг юм уу төр төрийнхнийг үзэн яддаг энэ төрөө дэдлэх ёс маань бас алдагдаад байгаа нь бас сэтгэл хөдлөлөөд байна л да. Тий, боё энэ дээр бол зөвхөн хоёр хүчин зүйл байна гэж дотор бодож өгдөг. За ер нь одоо улсын орлого ихч байна бага учраас тэндээс нь дундаас нь идэж химсэ гэсэн бодол хаанч байх ёсгүй л байхгүй. Төрийн бас багчтай юу. Аль ч шатнд нь тийм ээ. Тэгээ бид нар чинь одоо би энэ 30 жилийн хугацаанд шинэ үндсүүл мөрдөгдөж эхэлснээс хойш ялангуяа улс төрийн хүчнүүдийн зүгээс тэр энэ нам гэлгүүгээр бид нар нэг их одоо дутуу хийж ирсэн зүйл үед би одоо олон удаа ярьж байгаа юм талаар юу вэ гэж боддог гэхээр энэ нийгмийн тухай ойлголтыг бид нар олон нийтэд эргэж сонгогчтой хүрэх тал дээр маш муу ажилласан юм байна. Сонгуульд ялахын төлөө ямар ч амлалт авчулна, юу ч хийж болно гэж ихэнх тохиолдолд бодож ирснээс болоод тийм ээ энэ дээр их алдсан байна. А гэтэл одоо өнөөдөр өнөөг хүртэл манад ингээд яагаад хүмүүс ингээд бухимдалтай байна гэдгийг бодоод үзэхээр мэдээж одоо энэ гарч байгаа хулгай зэлхий авилах хэл ахвал энэ бол одоо хүмүүс төрд итгэх итгэлийг сулулсан хамгийн том хүчин зүйл мөн тийм ээ. Гэхдээ энэний хажуугаар одоо жишээ нь энэ нийгэм бол төрүүчийнхаас ийм өөр ойлголттой ойлголттой ийм өөр зарчимтай шүү. Иргэн хүн төрийн албаагч ийм үүрэгтэй, ийм хариуцлагатай байна гэдгийг юу гэдгээр таниулах, ойлгуулах, соён гэгэрүүлэх ажлыг их тутагталтай хийж ирсэн. Энэ нийгэмд яаж чамдэрч болдго юм байна гэдэг нэг ийм буруу зуршил. Сонгоё одоо өөрөө шин хэлээд байгаа нь их мэдл төрсэн хүмүүсийн дунд бол бас хангалттай сууж ирсэнгүй гэдэг нэгдлийн ийм хүчин зүйл нөлөөлсөн болоо. Тэрнээс болоод одоо нэгэн технисээ буруу ойлголттой явсан бол их мэдл төрнө гэдэг бол эрхээл идэх асуудал юм байна гэд ойлгоцсон нэг хэсэг хүмүүс яваад ирсэн нь өөр өнөөдрийн байдал төрөхт бол нэлээд том хүчин зүйл болсон болоо гэж үздэг. Та одоо ордонд хоногийн 24 цагийн хэдэн цагийн ордонд өнгөрүүлж байна? Ордонд ажлын өрөөндөө чуулганы танхимд одоо ер нь ажлын цагаар би ер нь энд л байдаг ч одоо өөр хаагурч байх уу? Яг уу томлтоор явах ажлууд байна хаяа нэг. Цөхө тойргоор явах ажлууд байна. Бас хайрцангуй ялангуяа ингээд байнгын хорооны ажил давхар ингээд өнөгчхөр бол ер нь үндсэндээ энэ ордонд л ажлын цаг 8 цагаар хязгаарлагдахгүй л дээ. Аль болохоор ихт ер нь за тэгээд бус гүшүүд ажиллаад цаг нь болоод хараад явлаа гэж тохиод магадгүй заримдаа байнгын хорооны даргаийн хувьд тухайн өдөр болсон хурлынхаа ажлуудыг дараагийн нөгөө чуулганд оруулах юм аа бэлтгэхээс эхлээл санал дүгнэлтүүдээ үзэн хянан гараа өлөксө зурж баталгаажуулан дараагийн хурлын ажлуудыг бэлдэн ажлын албаныхантайгаа юмнуудаа ярилцсан тохиролцсон гээд ер нь зүгээр байнгын хорооны даргаийн ажил бол нэх дарга гэхээсээ илүү эсвэл байнгын хорооны ажлыг тасралтгүй хуулийн дагуу явуулах зохион байгуулалтын ажлыг хийж идэг хүн байхгүй түүнээс би дарга гэдэг утгаараа чам ганцаараа шийдвэр гаргаад ч юм уу за энэ юм ахс тэгэд явдаг ажил биш шүү дээ. Улсын их хурлд ч үндсэн их хурлд ч үндсэн дээ тийм шүү дээ. Дахиад хэлэхэд энэ дандаа хамтын шийдвэр гаргадаг байгууллагууд тэгээ дотроо янз бүрийн үзэл бодолтой улсууд байна. Янз бүрийн үзэл баримталтай намуудын төлөөллүүд байна. Энэ бүхэнтэй одоо альва асуудлаар ярилцах, ойлголцох, өөрсдийнхөө байр суурийг таниулах тийм ээ. Нөгөөдүүлээ сонсох, дундын хөлбөрөө яаж гаргах вэ гэдэг. Бичих цаасан дээр ажиллах юм бол ер нь бас их хурд суулснасаа илүү дутуугүй шахах цаг зарцуулах шүү. Тэгэхээр ер нь би бол гайгүй одоо
цагтаа ирдэг, цагтаа тардаг тийм гişүүдийн танд ороод явдаг шүү дээ. Тулгын хуралдаа та ер нь тасалж үзсэн үү? За одоо баг шалтгааг өөр тасалж үзээгүй дээ. Одоо олон жил шалгаад үзэж болно шүү дээ танд. Ирч бич чи бүртгэлтэй байдсан шүү дээ. Таны санджаагаар хамгийн их орой болтол хуралдаж исэн ч гэдэм үү, хуралдаж шийдэж исэн тийм хурал ер нь хизээ гэдэг юм. Заримдаа ч одоо энэ улсын хурлын гишүүд ч өөрсдөө иргэдээ хууль тогтоомж батлах болохоор шүн дөлөөр хүртэл хуралдлаа гэдэл иргэж шүмжлэх нь. Тий, за. Гэтэр өөрсдөө хэрэгтэй гэж хэлэх нь чаашаа юм. Хүн болгоны дотор орж үзэх болохоор би тэр хэлж мэдэхгүй байна л да. Үнэхээр чухал асуудлууд, цаг хугацаанд тулцсан асуудлууд байдаг л да. Тэгээд тэр зүйлүүдийг бол яг хугацаанд нь батлахын тулд шүн одоо за бараг маргаашийн цаг руу 12 цагаас шөнийн 10 цагаас өнгөрч хурлж ирсэн тохиолдлууд ч бас цөнгүү байдаг. Тэгэхээр тэр болгоныг одоо гишүүд өөрийнхөө төлөө хийж ин хэцүү. Нэг шүүмжил байдгийг одоо баяр наадмын өмнө болохоор л эднэр тийм хуйлууд тэгээд ингээд баталчлаа гэж яригдаг зүйлүүд. Нэгдүгээр дандаа хууль заасан хугацаатай асуудлууд гэж байна. Энэ хуулийг заавал тийм хугацаанд удаа батлсан байх хэрэгтэй гэж. Тэрийг бол хичнээн оройтсан байсан шичэн дахин хуралдсан ч гэсэн хуралдаж байгаа хугацаанд нь дуусахаас өөр арга байхгүй. За олон санал хураах юм уу байр сууриа бүгдээрээ илэрхийлэх ёстой юм зүйлүүд гарвал хичнээн чамаггүй цаг сунгаж байгаа л хуралж л өрхтөг. Шүүмжлэх талаас нь харуул аяг эднэр шуулган хаахыг хүлээж байгаа дайламдуулаад анхаарал сулрсан үед ийм хууль гаргахлагдсан шүүмжил гардаг. Чуулган хаах цагтаа давхцсан болохоор бас тийм шүүмжлүүд гардаг болол гэж боддог шүү дээ. Түүнээс заавал одоо би янзрын байдлаар их хурлын дээд дараач ажиллаж үзлээ. Банкны хурлын дараач ажиллаж ийн урдамч ажиллаж исэн. Үгүй бид одоо миний хувьд л за энэ хуулийг яаж хийж байгаа цагаан сар юм нэмүү их хурл юу. Наадмын өмнө нэг амтны анхаарал сулрсан хоон сэтгэл шиг хулгаар баталж идэг гэдэг юм байр суунаас ерөөсөө хандж байгаагүй. Тэгж хандахч одоо тэрүүд хүмүүсийн анхаарал сулрчдаг ч гэж би нэх бодохгүй юм. Улс төр сонирхдаг төрийн ажил яаж явж байгаа гэдгийг харж идэх, хэмж идэх, сонсдог хүмүүсийн хувьд бол бас л одоо юу гэх юм шүүмжлэх байр сууриа илэрхийлэх гаднаас дотноос боломжууд нь одоо нээлттэй л байдаг гэж ойлгот юм шүү дээ. Сайн улс төрч, сайн аав юм уу, сайн хань байх юм боломжтой гэж та үзв үү? Сайн өвөөч юм уу? Наадхан манай хүүхдүүдээс манай аавгаас л асуух байх. Би өөрийгөө гайвуул гэж бодоод байж шүү дээ, тийм ээ. Ер нь чи хүн гэр бүлдээ цаг зарцуулж явах хэрэгтэй, өөр хүүхдэд зарцуулж явах хэрэгтэй, хань ижилдээ цаг зарцуулж явах хэрэгтэй. Тэгжиж амьдрал бас тэгш байна шүү дээ. Одоо би мэдхгүй зөвхөн улс төр яриад улс төрт хамгийн 24 цаг зарцуулаад явдаг хүн байхгүй болов уу гэж бодчих. Бүгдээр л хүн. Маркс хэлсэн ч үгүй нөгөө гэдэг шүү дээ. Хүнд байдаг юу л байна надад бүгдээрээ байдгаа гэж тэр шиг л усуд би л тийм л хүмүүс юм л нэг. Улсын хурлын гишүүний бүрэн эрхийг одоо татгал төтгөлзүүлэх энэ асуудлаас сүүлийн жилүүдэд нэлээд удаа дараа орж ирж байна л да. Тэгэхээр энэ халдшгүй байдлын дэд хорогоор таны ахалж байх үед ч гэдэм үү орж ирсэн тийм хамгийн хүн шийдвэр гаргасан үе ер нь юу вэ? Хизээ байсан бэ? Ер нь халдшгүй байдлын хорогоор прокурор асуудлаар орж ирээд хэлсэн гэдэг нь бүгдээрээ хүнд. Тэр нь хүнд энэ одоо хүнд биш гэж хэцүү. Яагаад гэвэл энэ юм байхгүй юу? Тэр гишүүн үндсэндээ энэ орж ирж байгаа асуудлын цаана тэр хувийн асуудал ерөөсө харагдахгүй.
тэрний цаанд тэр хүнийг сонгосон тэр хүнд бүрэн эрх олгосон сонгогчдын асуудал давхар яригддаг тий. А манай хуулинд бол тодруулах ёстой нэг зүйл байна уу гэж одоо би боддог. Тэрний үхэр уг нь их хурлын гишүүний бүрэн эрх халтшгүй байдал хоёр бол өөрөө тустай асуудал юм байна. За бусад улс орнууд бол жишээ нь халтшгүй байдлын тусад нь тодорхойлоод энд нь яаж хандах вэ? Бүрэн эрхэд нь яаж хандах вэ гэдэг ингээд тусгаалan заацсан юм асуулт хуулийн зохицуулалтууд. Манайд болохоор шууд одоо жишээ нь халтшгүй байдалд нь хөрөнгөө бүрэн эрх нь хөндөгдөх юм шиг ойлголт ингээд орцсон. Хүмүүс тгээ ойлгоцсон. Хуулинд ч яг тэгж ойлгохдоор заацсан байт юм л. Байдаг юм. Тэгэхээр халдшгүй байдал гэдэг бол тэр хүнийг одоо баривчлах, нэгжих, хорих, саатулах тухай энэ асуудлууд байхгүй. Гэр орон, машин унаа, албан тасалгааг нэгжлэг хийх шаардлагатай бол хорих, саатулах тухай асуудал. А бүрэн эрх гэдэг бол тэр хүн ард түмнээс сонгогчдоос авсан эрхээ хэрэгжүүлэх тухай асуудал нь байна. Одоо өнөөдрийн байдлаар ихэд манай зарим гишүүд бүрэн эрхээсээ халтшгүй байдлаасаа түдгэлцчихсэн шалгуулаад одоо шүүх хүртэл шүүхээр зарим асуудал нь орцсон гэдээ явж байгаа. Гэхдээ тэр хүний улс их хурлын гишүүний бүрэн эрх нь байж байгаа байхгүй юу? Тухайлбал тэр хүн өнөөдөр хурлаа ирээ суугаад суух гэвэл суугарах нь нээлттэй л байж байгаа. Тэгэхээр энийг бас гэхдээ тийг сухгүй л байгаа юм л да. Нэгэнт одоо тэр ёс зүйн асуудал гэж бодоод одоо тийм байдалд орсон манай гişүүд бол жишээ нь нэгэнт ихсэм чигээд хурал сухгүй гэдэг өөрөө ингээд ирэхгүй байж байгаа юм даа. Энүүнийг бид нар бас яваар хуулиараа зөв их хурлын тохиол гişүүний бүрэгтэй холбоотой асуудлыг бас нэг тодтогч зааж өгөх ёстой бол тэгвэл нийгэмч зүг ойлголттой болно, иргэд сонгогч зүг ойлголттой болно, их хурлч өөрөө зүг ойлголттой байна. Тэгээд давтаад хэлэхэд орж ирж байгаа асуудал болгон олон юмны цанглаан дээр ялангуяа саяах шиг юм ирэх халтшгүй байдлын бүрэн эрхийн асуудал нь хорн нэг сүлд бүлтсэн тохиолдол бол альч тохиолдолд тийм амар шийдвэр гарч байгаагүй л гэдэг хэл. За баярлалаа. Үзэгчдээ ажлын цаг нэвтрүүлгийн энэ удаагийн дугаарт улс их хурлын гишүүн төрийн байгуулалтын байнгын хорооны дарга Нямагийн Инх болд оролцлоо. Үзэгчтэй нүсэгмийн сайтын сэтгүүрч Бацаа байна. Үзэгч та бүхэнтэй 7 хоног бүр ажлын цаг нэвтрүүлгээрээ уулзгалсандаа баяртай байна. Түр таныг төлөөлж байгаа төрийн төвшөд, улсын хурлын гишүүд, улс төрчид ажлын цагтаа ажилдаа ирж байна уу? Тэдний ажлын цаг хэрхэн өнгөрдөг бол? Саманоо гишүүн байгаа юу? Саманоо сайд байгаа юу? Монгол Улсын Ерөнхийлөгч, Улсын Хурлын дарга, Монгол Улсын Ерөнхий сайд, Засгийн газрын гишүүд, Улсын Хурлын гишүүд, хотын дарга гээд төр таныг төлөөлж байгаа хэн бүхний ажлын цагийн талаар ярилцах болно. Хөдөө чихэн сайд нөө хөдөө чихэн ажилда цагтаа ил сураа штэ. Цэцэлгийн хөөхт биш та нар чинь ирчихсэн хүрээгүй. Тэдний ажлын цаг хэрхэн өнгөрдөг талаар бид хамтдаа кофе унгаа ярилцах болно. Бидэнтэй хамт байгаараа ажлын цаг нэвтрүүлэг.